Глюк! Глюк, глюк! Ма, глюк, глюк, глюк! Жинхэн их буин үлдий гэвэл азырган нохоэг гэчийтэй хамт хослуулан тэжээгэл үрийн үрдээн дамжих буин үлдий жуғаан тэргэж настан буурлуу тэрэдэл. Жинхэн холоч нохоэг ахталж гэчий нохоэг тэжээдвэн дээр нэхэн үйий малын эмчинар монгол нохоэг халтвурт үүчин тараадаг мал хүний дайсан мэтээр үзэж аймагдан ухсасан явдал Монгол нохой эрс ховрдох утамшигт явдлын гол үндэс болсон юм. Нохой алдсан хүн өөдөлдөг вэ гэж ард түмэн ярьдаг билээ. Сайн худаж нохойтой болъё гэвэл аль нэг залбин нохойн гүлгийг тижээдгүй. Азраг гичиг нь хослон тижээсэн төвшин сайхан айлаас өдөр гаригийн сайныг сонгон эзэнд нь хадаг, эхэд нь хоол сүү өгч би галбар тэгш, эр зоригтой, эрүү толгой банкар гүлгийг ёс бүртээгээр шилж авна. Монголын эртний сударт нохой мэт нөхөр олгүйя бэрх. Нохой нь үгээгүй хүнд тижээгд байс баян хүнийг үл дагам уу. Харц хүн дасрагдваас хаан хүнийг үл таним уу гэсэн байдаг. Монголчууд нохойдоо хүч тэнхээтэн бэлэгдэл болгон баатар, арслан, барас, баавгай, банхар, хотож хэдэг нэр өгдөг заншилтай байлаа. Гүлгийг багаас нь сайн нохой дагуулж хотож болгоно. Төдөв банчгийн халтар жил болгон дагуултай байдаг нь нэг ёсондоо хотож монгол нохойн үе удмыг сэргээхэд өвгөн банкар хоёрын оруулж байгаа хувь нэмэргэлтэй. Монгол нохойн өөр нэг төрөл зүрх цагаан хар. Бас л сайхан нохой. Монголчууд 4-5 хай өвчүү цагаан хар нохойг буян баяныг бэлэгдсэн 5 цагаантай гэж бэлэгшин тижээдэг заншилтай. Нохой болгон өөр өөрийн аргачлалтай. Гэрийн эзэн эхнэр хүүхнүүдийн зан авсан залхуу, хэрүүлч, аймхай, хулчгар, ховдог, томхой, харагдсан болгоныг хөөдөг, хавдсан болгоныг зуудаг, худлаа хуцдаг, хулгай хийдэг янз бүр байна. Багаас нь үлсэн гүлэг зуудаг нохой болгон. Нохойгоор хүн уруулсан айлыг нутаг хушуугаараа муулж эзэнд нь нохойнхын идүүрийг үүргүүлэн цөлдөг журамтай байжээ. Нохой бас хинд давхих хиний морийг сүулт хийгээн хүртэл мэддэг гэлцдэг. Тэгээд ч монголчууд нохой, ус, бүүр гуравт ам гарахыг цээрэлдэг юм. Гүлгэн нохойтой байсан ч
Заавал нохой хорхийг хүсдэг заншилтай. Нохой, ло, нохой! Манай банкар хатуу дэгтэй жинхэнэ хотож монгол нохой. Баг буурайд номхон ерэнгүй, бардам дээрэнгүйд гавсалом бар. Хоточ нохойн жинхэн ажил шүн эхлэн. Үдшин бүрийгээс үүр цайтал эрүү хамхилгүй хуцаж, нүд цапчалгүй хотоод хоэрн. Өвгэнч нохон хондуугаар хүн ерэх, чон гэтэх, үнэг хярсан явах, хотон даюултай эсгийг гадарлана. Нохой сайтын хот бардам гэдэг энэ дээ. Ингэж өвгэн нохой хоёр, өдөр шөн ноёр хоолоо ээлжлэн, таван хөшөө малаан дагаж, манаж, бие биенээ түшиж явна. Бохор! Бохор! Ингээд бодоход өвгөн нохой хоёр хэн хэнийхэн итгэлийг даах ухаантай ажээ. Холч хараатай, хотч удамтай, арслан бийтэй, аригал дуутай, эзэндэн үнэнч, малдан ээлтэй, дөрвөн нүдтэй халтар. Зүрх цагаан хар зүсийн хоточ монгол нохойн удам тасарх учиргүй. Монгол айлын гадаанаас монгол нохойн дуу тасарх ёсгүй.